За 6 настай хүүхэд ялангуяа цэцэрлэгт хамрагдаж байгаагүй хүүхэд нэгдүгээр ангид элсэн ороод олон бэрхшээлтэй тулгардаг. За энэ бэрхшээлийг шийдэхээр Японы засгийн газрын дэмжлэгтэй хүүхдийг эвээх сангаа төсөл хөтөлбөр хэрэгжүүлж багш, сурган хүмүүжүүлэгч, эцэг эхчүүдийн дунд туршлага солилцох уулзалтыг 2 дахь жилдээ зохион байгууллаа. Хүүхдийн эвэг сангаас 2014 онд хийсэн судалгаанаас харахад хүүхэд сургуулийн шин орчим, багш болон бусад хүмүүсийн харилцаа зэрэгт дасан зохицох, сурах хөлд суралцахад ямар нэгэн бэрхшээл тулгардаг. Хүүхэд сургуульд дасан зохицоход багшийн арга зүй, сургуулийн хэрэглэгдэхүүн дутмаг, сургуулийн орчим, багш болон бусад ажилтнуудын хамтын ажиллагаа, эцэг эхчүүдийн хүүхдээ сургуульд бэлэн байдлыг хангах, суралцах чадварыг дэмжих талаар ойлголт, хандлага сул байсан харагджээ. Иймээс энэ хүү хэрэгцээ шаардлагыг үндэслэн хүүхдийн эвэг сангаас 1-р ангийн сурагчдын суралцах чадварыг дэмжиж чиглэсэн сургуулийн чадварыг бэхжүүлэх төслийг 2015 оноос эхлэн хэрэгжүүлсэн юм а. Өмнө нь бол бид сургуулиудын 1-р ангийн сурагчдын эцэг эхийн хооронд бас туршлага солилцох уулзалтаа энэ хүтцлийнхаа өрнөнд явуулсан. За өнөөдрийн байдлаар бол ирсэн сургуулиуд маань одоо өөрсдөө энэ төслийн хугацаанд хийж хэрэгжүүлсэн үйл ажиллагааныхаа одоо хүрээнд хийгдсэн ажлуудынхаа үр дүн, өөрсдийнхээ бүтээлийг авчирч танилцуулж байгаагаараа энэ хүү арга хэмжээ онцлогтой бол. Сайн туршлагыг бий болгож буй сургуулиуд өөр хоорондоо туршлага хуваалцах энэ хүү арга хэмжээ нь цаашид нийслэлийн болоод үндэсний хэмжээнд өөрсдийн үйл ажиллагааны үр дүнг түгээн дэлгэрүүлж, туршлага, олол дамжилт, сургамжийг хуваалцах ажлын эхлэл болох юм а.